Гэр интернет дараа төлбөрт багцтай боллоо. Гэр интернет. Хаяг томгийн төлөвлөлтөнд өрцөн үед Кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин их болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэгэлнэ. Кагоцэл. За үзэгчдийн энэ өрөө амар амгалан айлтгий. Монгол Коммент нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ 3 дугаар сарын 14-ний лхав гаригийнхаа дугаарыг хүрэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр манай бэлгэн маань бас ирж амжсангүй. Маргааш яг ирнэ гэсэн баттай мэдээллийг бас надад өгчсөн. За тэгээд ямар ч байсан ганц дэшин ганц хартгүй гэж Монгол Коммент нэвтрүүлгийг үзэгчтэй тасралтгүй хүрэх үүднээс энэ удаагийнхаа дугаарыг ганц хөтлөгчтэйгээр ингээ инхүү эхлүүлэх гэж байна. За та бүхэн Монгол Коммент нэвтрүүлгийг ТV телевизийн 1-р суваг Танер FM 103.6 долгионд үзэх сонсох хэлбэрт. За онлайнд байгаа хүмүүс бол ТВс Mongol гэсэн Facebook-ийн пэйж хуудсанд лайк дарж нэгдээд манай нэвтрүүлгийг лайв хэлбэрээр хүлээн авч үзэж гарч байгаа лайвын дор сэтгэлдээ бас ирүүлж бичиж болно. За өнөөдөр захим ертөнцөд дүрнэж байгаа гол гарсан мэдээллүүдийг үзэгчтэйгээ хуваалцсан захидлуудаас уншиж сэтгэлдүүдээс хүргэе. За өнөөдөр бол улс төрд нэлээд үйл явц өрнөж байна. Монгол Ардын нам дотор дахиад нэг холбоо жигүүр ургасан гэсэн ийм мэдээлэл яригдж байна. Монгол Ардын намын хуучин дарга, хуучин ерөнхий сайд байсан Баяр авилгалтай тэмцэх газар байцаагдаж тайлбар өгч байгаа гэсэн ийм мэдээлэл явж байна. Алтчин компани захирал Алтан саатуулсан үгүй гэдэг эргэлзээтэй асуудлууд янз бүрийн хэлбэрээр захим ертөнцөд гарч ирсэн байгаа. За замын 1-р игнэгээр зорчиж байгаа тээврийн хэрэгсэлд авч байгаа арга хэмжээ бол хിവэрэ байгаа шүү гэдэг энэ зүйлийг хэлж байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд хуралдаж чадахгүй байна гэсэн ийм мэдээллүүд бас явж байгаа. За ингээд ерөөхдөө товчхондоо нэг иймэрхүү үйл явдлууд бас болсон. Зарим мэдээллийнхэн дэлгэрэнгүйг нь хүргэе. Улс төр дэх үйл явц бас нийлээд өрнөж байгаа. За энэ мэдээллийг эхлээд хүргэе. 99 цэгийн дээр гарсан мэдээлэл. Монгол Ардын хувьсгалт нам, Монголын ногоон нам, Иргэний зориг ногоон нам, за Монгол үндэсний ардсан нам гэсэн энэ намууд шин дэд үндсэн хуулийн зарчим дээр ерөөхдөө нэгдэж нийлж байна гэсэн ийм мэдээллийг хүргэе. За өнөөдөр энэ дөрвөн нам шин дэд үндсэн хуулийн үзэл баримтлал дээр нэгдэж байгаагаа илэрхийлж гарын үсэг зурсан. Ард иргэдээс гарын үсэг цуглуулах энэ үйл ажиллагаа явагдана. За энэ үндсэн хууль өөрчлөлт оруулах цаг үе тулгарчээ гэсэн энэ зүйлийг бас ерөөхдөө илэрхийлж байгаа. Гэхдээ өөрчлөлтөө хамгийн гол нь ард түмэнд энэ засаг төрийн чинь эрх мэдэл байх ёстой маа гэсэн энэ гол зарчмыг бас баримталж байгаа. За энэ ч өнөөдөр босон үйл явдлаас нь зарим улс төрийн намын дарга нарын хэлснийг нь бас онцлоо. Иргэний зориг ногоон намын дарга ган уйг. За өнөөдөр монгол хүн хөсөр хаягдан хүн шиг амьдрахын тулд хилийн чандад хэдэн 10 мянгаар дөрвж байна. Өлөн зэлмөө амьдралаа шүд зүүн тисч манан химээгчийн олон жилийн худал хуурмагт итгэсээр төвчээрээ барж байна. Монгол улсад нөөц баялагын төлөө цусгүй дайн өрнөж энэ дайны хөлд ард түмэн өргөдөж байна. Цусгүй дайн өдөөгчд бол манан юм. Тэдний эсрэг сонгуулиар хариуцлага тооцох төдий бас ургаж үржих боломжийг хязгаарлах хэрэгтэй. 1992 оноос хойш бүх эрх мэдэл ард түмний гарт бий гэсэн атлаа нийгмийн 2% нь шим шүүс хүртэж байна. Ард түмний алдагдсан эрхийг бид шин дэд үндсэн хуулиар л авч ирж чадна. Бид Монгол хүнээ эрдэнэ лугаа дээдэлдэг хамгаалдаг нийгмийг хүсэж байна. Манангаас бусад дөрвөн нам Монгол төмнийхээ 9 цагаан хүслийг биелэгдсэн энэ үйлсэд итгүүлийн орцгоор шийдвэрлэж байгааг Иргэний зориг ногоон намын мянган гишүүд бас талархаж байна гэсэн. За Монголын ногоон намын ерөнхий нарийн бичгийн дарга Эренчин Багам альва төр улсын бүрэн эрхийг тодорхойлдог 3 үндсэн шалгуур байдаг. Эдгээр нь хүн ам, газар нутаг, төр засаг юм. Аль нэг нь л доройтон сулрахад тусгаар тогтнол ганхдаг тул аль нь жухлаа. Өнгөрсөн 28 жилийн түүхэнд ардсан төр эмхлэн байгуулах үйл явц хэд удааширж нийгмийн эдийн засаг улс төрийн гажуудал бий болсноор оршихуун үндэс газар нутаг маань экологийн эвдэр сүрэлд нэрвэгдэж их орондоо тайван сайхан амьдрах нь иргэдийн хувьд үл гүйцэтгэх мөрөөдөл мэт болсон. Өөрөөр хэлбэл тусгаар тогтнол бүрэн эрхэд их улс байх нөхцөл булангартаж байгааг бид өдрөөс өдөрт харж сонсч мэдэрч байна. Парламент суулгүй дөрвөн нам нэгдэн их орондоо жаргалтай амьдрах гэгэн зорилгыг агуулсан Монгол улсын дээд үндсэн хууль буюу Конституцийг бүрэн утгаар нь боловсруулж батлуулахын хүсэлд нэгдлээ гэж. За Монгол Ардын хувьсгалт намын дарга инх хоёр Монгол Ардын хувьсгалт намын шин дэд үндсэн хуулийн төслийг эрдэмтэн судлаачтай хамтарч боловсруулсан. За энэ төслийг манай намаас гадна улс төрийн 3 нам дэмжинэ гэдгийг илэрхийллээ. Яагаад гэвэл үндсэн хуулиа дагаад тогтолцоо бий болдог. Муу үндсэн хууль байвал муу тогтолцоо бий болдог. Тэгэхээр одоо амьдралаа сайхан болгохын тулд аль нэг намыг муулах биш, үндсэн хуулиа өөрчлөх ёстой. Байгалийн баялагийг ард иргэдэд өмчлүүлэх, шудраг шүүхийг тогтоох, улс төрийн намуудыг хариуцлагатай болгох, эрүүл мэндийн үйлчлэгийг үнэгүй болгохыг гэвэл бид үндсэн хуулиа өөрчлөх ёстой. Өнөөдрийн хуульд үнэгүй болгох талаар бичээгүй учраас
үнэн төлбөртэй байгаа юм а. Шинэ дэд үндсэн хуулийг батлуулах ажил маань сайхан болвол Монгол хүн бүр төр засгаа өөрсдийн хүсэл эрмэлзлээр зохион байгуулдаг, эргээд төр засгийнхаа хамгаалтанд ордог Монгол хүн эх орондоо эзэн болж амьдрч чадна гэсэн. За ийм тайлбаруудыг хийсэн байгаа. За энэ шинэ дэд үндсэн хуулийг дэмжиж байгаа иргэдийн гарын үсгийг цуглуулах энэ үйл явц Монгол орондоо даяар эхэлсэн. За хамгийн дөрүүлээд одоо Баян зүрх дүүргийн иргэдэд энэ хуулийг сурсан таниулах, за энийг дэмжиж байгаа хэсгээр нь гарын үсэг цуглуулах үйл ажиллагаа явуулсан. Нийтдээ сая гаруй хүний гарын үсэг цуглуулах юм бол за энийг баталсан өдрөөс нь эхлээд за тэр гарын үсэг цугласан өдрөөс нь эхлээд дагаж мөрддөг ийм хууль байдаг юм байна. За энэ хуулийн дагуу одоо ингээд цаашаа үргэлжлээд явах юм боломжтой. Тэрнээс иш одоо энэ Монгол ардын намаас оруулж ирж байгаа энэ косметик маягийн засварууд бол дахиад үндсэн хуулийг засвар хийснээс хойш 20 жилийн хугацаанд бол өөрчлөх боломжгүй ийм хуулийн залттай. Тийм учраас энд нь одоо энэ шинэ дэд үндсэн хуулийн эсрэг чиглэж байгаа арга хэмжээ гэдэг ийм зүйлийг бас улс төрийн зарим шинжээчид хэлж байгаа юм байлээ. За ингээд ямар ч байсан улс төрийн 3 нам, 4 нам нэгдэж энэ шинэ дэд үндсэн хуулийн асуудал дээр гол анхаарлаа хандуулж хамтран ажиллахаар болж байна. Нэгсэндөө 3 дахь хүчин боддоор бий болж өрсөлдөх ийм боломж харагдаж эхэлж байна. За дараагийн мэдээлэл. Өнөөдөр чи улс төр дагаад бас олон үйл явдлууд өрнөсөн өчигдөр олонний гишүүгээс нэг зүйл ярьсан нь улсын их хурлын гишүүн Нямбатар олон цензургүй яриа нэвтрүүлэгт оролцох үеэрээ хэлсэн үг байсан. За энэ асуудал бол одоо яг нийгмийг талцуулсан зүйл болж хувираад байна. За өнөөдрийн ямар ч гэсэн төвийн хэвлэлтэйгүр энэ асуудлыг нягцаасан, үгүйсгсэн, эсэргүүцсэн ийм зүйлийг шүүхийн байгууллагуудаас ерөнхийд гаргасан зүйл олж харагдсангүй. Залуу цэг.com дээр бичсэн мэдээлэл. Дансандаа $1 сая, 5 настай хүүхдийнхээ дансанд 500 сая төгрөгтэй шүүгч хинбэ гэдэг ийм зүйл гараад ирсэн. За ингээд Нямбатар гишүүний хэлсэн үгийг ерөөхдөө нь оруулаад гаргачихсан. За энэ ч бол Нямбатар гишүүн тодорхой нэг зүйлийг хэлсэн байгаа. Эхнэр нь нотариатаар ажилладаг гэдэг зүйлийг хэлсэн. За тэр хүн нь тэгэхээр эрэгтэй шүүгч болж таарж байна. Захиргааны эргийн шүүгт ажилладаг болж таарсан. За дээрэс нь 5 настай хүүхэдтэй болж таарсан гэх мэт ийм асуудлууд байгаа юм. За шүүгчдийн цалин Монголд бол топт өндөр тооцогдох байхаа. Мэдээж ийм хэмжээний цалинтай хууль дүрмээ баримтаж бусдын хувь заяаг дэнсэлдэг шүүгчдийн хувьд хин нэгний сарваасан авилгалд алгаа тэнэлгээд байх ухамсар үйл хөдлөл баймаргүй санагдана гэд бичсэн. Гэтэл бид нар ингэж итгээд байдаг. Улсын их хурлын гишүүн ийм зүйл яриад байгаа нь одоо аль нь үнэн аль нь худал нь одоо тодорхойгүй юм зүйл. За ингээд тэгээ шүүгчдийн талаар бичсэн байна л да. Шүүгчид хамгийн багадаа 2.7-оос 3.3 сая төгрөгийн цалин авдаг юм байна. Шүүхийн ерхий зөвлөөс 2 жилийн өмнө энэ талаар мэдээлж ирсэн. Энэ хэмжээ одоо лав буураагүй гэдэг нь ойлгомжтой. Татвар төлөгчид шүүгч нарт хамгийн өндөр цалин өгөхөөс гадна бүх насаар нь томилдог. За товчондоо бол байгаагийнхаа хэрээр тэднийг өөхөн дүнхрүүлж өдөнд нь хөлбөрүүлж байна. Үүнийхээ хариу шудраг шийдлийг тэднээс нэхэж байгаа. За гэтэл одоо нэг иймэрхүү зүйлүүд бас яригдаж ихэсэн нь яа харахгүй олонний анхаарлыг татсан ийм үйл явдал болчиход байна. За улсын хурлын гишүүн хүн бол өөрийнхөө хэлсэн үгэн дээр бол хариуцлага хүлээхгүй гэсэн нэг ийм хуулийн заалт байгаад байт юм билээ. За энэ зүйл заалтаараа болоод улсын хурлын гишүүн бол юу ч ярьж болдог болох ийм дүр зураг бас харагдаад эхэлж байгаа. А гэхдээ ийм зүйлийг барин тавин хэлж байгаа энэ нөхцөл байдал дээр нь яагаад арга хэмжээ авдаг юм бэ? Өнөөдөр бас энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр ямар тохиолдолд одоо хууль хяналтын байгууллага асуудал болгож нийгэмд яригдаад байгаа энэ асуудлуудыг шалгах юм бэ гэдэг юм зүйлийг бас тодруулсан. За заавал ингэж алтан бичгээр ингэж гомдол санал хүсэлт шалгуулах хүсэлт ингэж өгснөхийн дараагаар шалгадгаа гэсэн ийм ерхий зүйл бас яваад байт юм байлээ. За ингээд 99 дээр гарсан дараагийн мэдээлэл дээр юу гэж өгөх гэхээр зэрэг Монголын шүүгч нар авилгачд дуу гэдэг Нямбатар гишүүний хэлсэн үгтэй холбоотой асуудал яригдаж байгаа. За Нямбатар өөрийн хэлсэн үгэндээ эзэн болж чадах уу? Түүний ярьсан зүйлс баримттай юу гэх зэрэг олон асуулт хөвөрч шүүгч нар хүртэл захим ертөнцид үзэл бодлоо илэрхийлж байна. Хэрвээ энэ асуудал үнэн бол Монголын шүүгч засаглал ялзарч доройтон хуулийг мөнгөөр гуйвалдаг болж таарах нэ. Үгүй бол улсын их хурлын гишүүн Нямбатар бүхэл бүтэн хуулийн салбарыг гутаанд оромжилж гүтгсэн болчих нэ. Хамгийн гол нь Нямбатар улсын их хурлын гишүүний бүрэн эрэхтэй дулдуудаж дээрх гүтгэлгийг тараасан бол тэрээр хэлсэн үгэндээ ямар ч хариуцлага хүлээхгүй гэдгийг бүгд мэднэ. За гэхдээ энэ зүйл залт
хаана хэрэгждэг гэхээр улсын хурлын чуулган дээр гэдэг нэг зүйл санагдаад байх юм. Чуулганы танхимд улсын хурлын гишүүн хэлсэн үгэнд хариуцлага хүргэхгүй гэсэн нэг юм зүйл заалт байдаг шиг санагдаад байх юм. Бусад тохиолдолд бол хэлсэн үгэнд эзэн болох л ёстой байх. За өмнө нь ч гэсэн улсын хурлын гишүүн нямд орж Монголын ард түмэн төрд эхнээс нь зүтгэсэн энэ хүн за төдийгөөс өдийг хүртэл улс төрчдийн зүрхэн шар хуруулсаар байгаа. Гэхдээ өнөөдрийн байдлаар нямд оржин гаргаж тавина гэсэн нөгөө олон баримтаас нэг нь ч нийтэд ил болсонгүй. Олон нийт түүнийг тун нотой юм сөхөж гаргаад төрийг ёстой эргүүлнэ гэж хүлээдэгч тийм зүйл болоогүй. Харин тэрээр олон төрүүлсэн мөнөх эргэлзээд итгэлээр парламент бүрт сонгогцоор ирсэн гэсэн. Тэгэхээр нөгөө нэг бас нэг популист бас нэг юм иргэдэд таалагдах гэсэн оноо цуглуулах гэсэн арга хэлбэр юм биш үстэй гэдэг юм зүйл яригдчих байна. За энэ асуудлууд тэгээд одоо удахгүй үнэн бол зүүн шийдэгдэд гараад ирэх байх л гэсэн найдлага тэгэл байж байгаа шүү дээ. Нямбатар гишүүн одоо энэ ч байгаа л да. Дэвшилтэд бүлэг гээд. За энэ дэвшилтэд бүлэг гээд энэ Монгол ардын нам дотор жигүүр ургацсан баг. Тэгээ энэ дотор нь улсын хурлын гишүүн Нямбатар бас орж байна. Тэгээ Нямбатар гишүүн энэ асуудал дээр бас хариуцлагатай хандаж үнэхээр тийм зүйл байгаа бол одоо илчилж гаргамаар байх юм аа. Тэгэхгүй одоо ингээл би байгаад би одоо нөгөө хурц тагнуул ерхий газрын дараагасан хурцын үг хэлхийг дуурайгаад би одоо хэлэх үү яах уу гарах уу болох уу яах уу гэсэн юмнууд яриад байж сууж тарахгүй хаа. Төр төмнийхөө өмнө тангар хөргсөн төмөн олноосоо сонгогдчихсон төрийн түвшээ хүн. За энэ асуудал дээр яг өөрийнхөө үг үзэл бодлыг илэрхийлж үнэхээр идэ буглаа үүссэн бол тэрийг нь шагаж гаргах үйлстэй ханцуу шамлал орох ёстой шүү дээ. За ингээд полит цэг юм дээр гарсан мэдээлэл. Монгол ардын намаас өрх тусгаарлсан 7 гишүүн. За энэ нэр бүхий гишүүд дэвшилтэд холбоо нэртэй фракц байгуулсан тухай мэдээлэл засагдаад байна. За энэ холбоонд Ж инх баяр, Ил оюун эрдэнэ, Т аюур сайхан, Х Нямбатар, Энэ учрал, Ил инх болт, Б инх амгалан нарын 7 гишүүн нэгдсэн байна. За дэвшилтэд холбоо нь авилгалын эсрэг шин засаглалын бодлогын төлөө, дэвшилтэд намын төлөө, эх 25 жилийн шин хөгжлийн төлөө гэсэн үндсэн зорилттой ажиллахаар бодлогоо боловсруулжээ. Тэд энэ талаараа ойрын үед олон нийтэд зарлахаар зэхэж байна. Тэгээ фэйсбુક дээр бүр ийм хуудас нэгтчихсэн байл. За одоо энэ гараад ирнэ. За энэ ийм хуудас нэгтсэн байна. Дэвшилтэд холбоо гэдэг ийм туг хуартагаа. За тэгээд за энэ фэйсбુક руу орохлоор компьютер маань ингээд гацсан бад болоод ах юм аа. За ямар ч гэсэн ийм 7 гишүүн нийлээд дэвшилтэд холбоо гэдэг зүйл байгуулад эхэллээ. За энэ нь одоо цаашаа ямар утга учирыг илэрхийлээд байна гэдэг зүйлийг л одоо энэ чирэс харах ёстой л доо. Хавар болж байна. Улс төрийн үйл явц итвэх бас сэргэж эхэлж байна. Яг аргагүй л одоо энэ Монгол ардын нам дотор зарим нэг үг үзэл бодлуудаараа эвлэлдэж нэгдэж чадахгүй байгаа энэ дүр зураг бас харагдаад байна гэдэг ийм зүйл болж байна. Ардсан нам бол ротацийн сонгуулиараа бас нэлээд эвдрэлцэж, түлхэлцэж байгаагаа олон нийтэд харуулчихсан. За Монгол ардын нам бол ил цагаан бүр талцаж муудалсан тохиолдол бол саяхны намар шүү дээ. Одоо энэ хавар болохоор зэрэг дахиад 7 гишүүн нь ингээд нэгдэ. За энэ одоо ингээд доор нь ингээд нэг зураг нь байна л да. Авилгалын эсрэг шинэ засаглалын бодлогын төлөө, дэвшилтэд намын төлөө гэдэг. За аюур сайхан гишүүн, инх амгалан гишүүн, за оюун эрдэнэ, Ж инх баяр, Нямбатар, учрал, инх болт гэсэн ийм гишүүдийн зураг байж байгаа юм. За тэгээд намын нэр хүнд унгасан гишүүдтэй хариуцлага тооцож ажиллана гэдгээ намын ерөнхий нарийн бичгийн даргаанаас хэлчихсэн. Тэгээд одоо энэ намын нэр хүнд нь унаад байна уу, намын нэр хүнд нь дээшлээд байна уу гэдэг ийм асуудал нь одоо тодорхойгүй л үлдэж байна да. За нэг ийм үйл явдал улс төрд өрнөж байна. Энэ улс төр энэ намарч хаварч нийлээд халуухан болох шинжтэй. За дараагийн мэдээлэл гөө цэгмэнээс онцолж байгаа. Жастин Батгүй хоригдохгүй тулд янз бүрийн арга хэрэгжилж байл гэсэн нэг юм мэдээлэл байна. За түүний хувьд бол шүүгчээсээ нэг татгалцсан юм байлээ. Прокуророосоо татгалцсан юм байлээ. За тэгээд одоо бол яхахгүй саатуулгадж байгаа л гэсэн 20 цаг үед цагтаа орсон Батгүй өмнөд Африкийн стандарт банкнаас зээл авсан. За энэ мэдээлэл маань дахиад алуулчлаа.
За 109 сая Америк долларын зээл авсан. За эндээ зээл авахдаа Эрдэнэт үйлдвэрийг барьцаалан их хэмжээний өрөнд оруулж түүнийг Монгол Улсын засгийн газар төлөх болсон. За ийм бусдын төрөнгийг залилан эхэлсэн гэх үндслээр шалгуулж эхэлсэн гэсэн юм мэдээлэл. За уг банкнаас зээл авахдаа тухайн үеийн төрийн өмчийн хорооны дарга сугар Эрдэнэт үйлдвэрийн ерхий захирал ганц зураг Улаанбаатар төмөр зам нийгэмдийн дарга очруу нарын гарын үсгийг зурвайлгасан эсэх авсан зээлээ юунд зарцуулсан зэргийг шалгаж байгаа юм байна. За үүнээс гадна өөр олон нөхцөл байдал шинээр илэрсэн тул цагдаа хориг саналаа мөрдөгчд прокурор дамжуулан өнгөрсөн 7 хоногт гаргасан ажээ гэд. За үргэлжлэлийг эндээс уншина уу гэд ийм нэг юм гараад ирсэн маа. Ерөнхийдөө энэ үргэлжлэлийг нь унших юм бол шалгуулахгүй тулд хууль хяналтын байгууллагад одоо саатуулгад нь шалгуулахгүй тулд нэлээд их арга хэмжээг авсан л гэсэн юм зүйлийг ярьж байна. За гэхдээ түүнийг бол саатуулн шалгаал эхэлж гисэн байна. За дараагийн мэдээлэл бас л энэ асуудлуудын нэг гол зангилаа болоод байгаа оюу толгойн гэрээг ерхий сайд байхдаа урагш нь ахиулсан. За энэ гэрээг байгуулагдсан. За дараа нь энэ хуурамч гарын үсэг цуглуулсан энэ Эрдэнэтийг барьцаасан асуудал дээр тухайн үед ерхий сайд байсан Баяр гэдэг хүн мэдүүлгээ өгч эхэллээ гэж сонин зэгийн дээр гарсан мэдээлэл байна л да. За ингэж байна. Ерөнхий сайд Монгол Ардын намын дараагаас санжийн өчигдөр авилгалтай тэмцэх газарт байцаасан байна. Нийт 10 гаруй цаг үргэлжилсэн байцаалтын үеэр Эрдэнэт үйлдвэрийг барьцаал зээл авсан хэрэг, оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээ, офшор данс буюу Америкийн нэгдсэн улс дахь байшинтай холбоотой асуудал баярыг байцаасан байна. За баяр нь Монгол улсаас Их Британи, Умард Ирландын нэгдсэн бант улсаас гонц бүгд бүрэн эрхт элчин сайтын ажил өгч Монголд ирээд байгаа ажээ гэсэн. За ямар ч үсэн энэ хүнийг байцааж эхэлснээр нэг алхам урагшилж байна гэж хэлж болох байх. Хамгийн гол нь одоо яг цаашдаа ямар шийдвэр гарах нь бас тодорхойгүй. Нөгөө нэг хүмүүс чинь энэ Батгүй гэдэг хүнтэй хамаг юмаа дохоод өмнөхөн болж исэн үйл явдлуудаа давтааж явчих юм биш үстэй гэсэн юм хардл сэрдэл нийгэмд аль хэдийнэ төрөөд эхэлж гисэн. За Баяр гэдэг хүн ямар мэдүүлэг өгч юу гэж хэлж байгаа нь одоо бас одоо нөгөө байцаалтын үйл ажиллагаа явуулж байгаа учраас нууц хэвээрэл үлдсэн байх л да. Ямар ч үсэн ингээд шалгаад эхэллээ. Энэчнээс л хамаг гол зангилаанууд бас гарч ирэх байх гэсэн найдвар итгэл хүлээгдэж байгаа. За гэтэл дараагийн бас нэг сонирхол татсан зүйл. За энэ бол Алтчин компани захирал Алтан гэдэг хүн. За энэ хүнийг одоо саатууллаа гэсэн мэдээлэл өнөөдөр сахим ертөнцөөр нэлээж явсан. За энэ дөргөө цэгийн мэндэр гарсан мэдээлэлд бол авилгалтай тэмцэх газар Алтанг саатуулаагүй гэдэг юм мэдээлэл өгч байна. За өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт түүнийг одоо хил нэвтрэх гэж байх үед нь саатуулсан гэдэг юм зүйл яригдж байсан. За тэгвэл одоо түүнийг цагдан хорж саатуулаагүй гэсэн зүйлийг авилгалтай тэмцэх газар хэлсэн гэдэг юм мэдээлэл явж байгаа. Тэгтэл зөв цэгийн мэндэр болохоор зэрэг арай өөр мэдээлэл бас явж байгаа. За зөв цэгийн мэндэр бол Алтан хилээр оргон зайлах гэж байхад баривчилж Баяраас байцаалт авчээ гэсэн нэг юм багцлсан мэдээлэл явж байна. За энэ чинь болохоор өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт баривчилсан байна. Тодруулбал түүнийг хуурамч бичиг баримт ашиглан хилээр гарах гэж байхад нь саатуулжээ. Түүнийг шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын арай 461 дүр 20 ингээд цагдан хориод байгаа бөгөөд Эрдэнэт үйлдвэрийг барьцаалан их хэмжээний зээл авсан Батгүйгийн хэрэгт холбогдуулан шалгаж байгаа гинэ гэдэг ийм мэдээлэл гарсан. За ингээд энэ мэдээлэл Алтан гэдэг хүн чинь одоо энэ Жастин Батгүй гэдэг хүнтэй бас тодорхой сэжмээр бас холбогдож байгаа. Олон овоотын лицензийн асуудал. За тэгээд нөгөө олон Алтчин гэдэг колон код чинь сүүлдээ Just Oil гэл ингээл өөрчлөгдөөл нэр мөр нь өөрчлөгдөөл ингээл явсан. Энэ асуудлуудтай бас холбоотой байж магадгүй гэдэг үүднээс нь ингэж яриад байгаа. За тэгээд Алтан гэдэг хүн ямар учраас тэгвэл одоо хуурамч үнэхээр одоо саатуулагдсан бол ямар учраас хуурамч бичиг баримтаар хил нэвтрхийг завдсан бэ гэдэг юм. Тэгэхээр түүнд хилийн хорио тавьдсан байх юм биш үү гэдэг юм зүйл харагдаж байгаа юм. Хэрвээ одоо энэ улс төр нь ингэж өрнөөд асуудал цаашаа ингээ өрнөд явах юм бол магадгүй Алтан гэдэг хүнийг зөвхөн хуурамч бичиг баримт шалгасан хэрэгэлсэн асуудал дээр нь шалгаал гаргачих байхаа. Тэрнээс иш одоо энэ том их мөнгөний холбоотой энэ Эрдэнэтийг барьцаасан асуудалтай холбоотойгоор шалгахгүй байхаа гэсэн юм таамаг өгсөн. Facebook дээр бас хөвөрч байна. Их сурвалжууд бол тийм юм байхгүй гэдэг юм мэдээлэл өгч байгаа. За харин захим ертөнцид бол түүнийг бол саатуулсан гэсэн ийм мэдээлэлд бас явж байна. Зөв цэгийн миний мэдээллийг хүргэлээ. За түрүүн дөргөө цэгийн мэндэр бол түүнийг саатуулаагүй гэсэн мэдээлэл явж ирсэн. За
Тэгвэл Рио Тинтогоос аюулгалтай тэмцэх газар бас тайлбар шаардсан байна. Рио Тинто бол Монгол улсын өмнгийн говьд байгаа оюу толгой гэдэг ордыг ашиглах тал дээр одоо Монгол улсын засгийн газартай гэрээ байгуулсан. За энэ гэрээ нь ашигтай ашиггүй гэдэг ийм маргаан одоо хүртэл өрнсөн хിവэрээ. За гэхдээ ашигтай бол өнөөдөр аль хэдийн ашигтай өгөөд хэлчмээр юм байгаа юм. За харамсалтай нь өнөөдрийг хүртэл одоо ямар нэгэн ашиг орж ирэхгүй. Харин ч Монгол улс улам л өрөнд орж байгаа. 2034 оноос эхлээл нэг ихний жоохон ашиг авах уугүй гэдэг зүйл яригдж байна. За дээрэс нь Рио Тинто энэ Туркос хил гэдэг энэ компаниуд чинь Монгол улстай байгуулсан гэрээгээ зарим талаараа биелүүлэхгүй байгаа талаар одоогийн засгийн газрын зарим сайд нар бас хэлж байгаа. Улсын хурлын гишүүд бас өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж байгаа. Өмнө нь оюу толгой асуудал дээр засгийн газрын хил газрын дарга байсан Баяр цогттой мэтгэлцээнд орсон Ганбаатар Монгол Ардын Хувьсгал намын Ганбаатар гэхэд яг энэ асуудлаар одоо дахиад ярьж байна. Дубайн гэрээний асуудал, дордуусан гэрээ гэдэг ийм зүйлийг хэлж байна. Оюу толгой өнөөдөр ямар нөхцөл байдалтайгаар ингэж байгаа. Монгол улс өдөр болгон одоо 1 сая доллар авна гэдэг ийм зүйлийг Баяр гэдэг хүн хэлж байсан бол өнөөдөр өдөр болгон 1 сая доллар бас өрөнд орж яана гэсэн ийм зүйлийг зөрүүлээд хэлж байгаа. За тэгвэл Рио Тинтогоос аюулгалтай тэмцэх газар тайлбар шаардж байгаа юм. Нэг нь л одоо сайхан билэг Баяр гээл за удахгүй одоо тэр гэрээ байгуулсан Баяр цогтөд гэдэг хүмүүс нь бас шалгагдаад эхлэх бах. Энэ хүмүүстэй холбоотой асуудал яригдж ихсэн учраас ийм тайлбарыг шаардсан байлгүй дээ. Оюутлогоо компани засгийн газартай байгуулсан гэрээний дагуу захиргааны станц барьж ашиглалтанд оруулах Монгол улсаас захиргааны эрчим хүч авах үүргээ биелүүлээгүй бөгөөд одоо хүртэл бүгд найрамд хятад ард улсын захиргааны эрчим хүч импортоор авч хэрэглэж байна. Иймээс хөрөнгө оруулалтын гэрээний 7-гийн 3 дахь заалтыг түтгэлзүүлсэн холбогдох эрх бүхий албан тушаалтнуудад аюулгалтай тэмцэх газар ирээгүй хэрэг үүсгэсэн. За тэгвэл аюулгалтай тэмцэх газар энэхүү асуудалтай холбоотойгоор тайлбар өгөхийг оюутлогоо компани хувь эзэмсэгч Рио Тинто компаниас шаарджээ. The Times Цэг UK гэсэн Английн сайтанд гарсан мэдээлэлээр бол Монгол улсын аюулгалтай тэмцэх газраас 9 жилийн өмнө байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээтэй холбоотой асуудлаар тайлбар өгөхийг шаардлагыг Туркос хил ресурст хүргүүлсний дараа Рио Тинтогийн Монгол дахь нөхцөл байдал эрс дордлоо гэж бичсэн байна. Монгол улсын хууль ёсоор авилга авсан өгсөн тал хоёулаа буруутдаг. Хэрвээ энэ хэрэг нотлогдвол Туркос хил ресурс Туркойс хил ресурсын холбогдох албан тушаалтнууд хариуцлага хүлээх асуудал яригдах юма гэдэг юм мэдээлэл гараад ирлээ. За ингээл юм гэдэг чинь наадаа цаантай учир начиртай хэргийн зангилаа энэ тэндээ зангирсан байгаа. Энэ зангилаанууд одоо тайлагдаж зангирсан утасны ээдрээ тайлагдаад хөвөрсөн утасны үзүүрийг нь олоод бариад авах ийм боломж нөхцөл байдал бас бүрдэж эхэлж байгаа болоо да гэдэг юм зүйл байгаа. Гэхдээ энэ асуудал өнөөдөр ингээ яригадаад маргаашийн гарч ирж байгаа бас нэг сенсацад дарагдаад өнгөрчихгүй дээ гэсэн боломжтой бас байгаа. Тийм учраас энэ яригдж байгаа асуудлуудыг бид нар бол мартах ёсгүй юм. Цааш нь үргэлжлүүлээд юу болж байна, яаж ийж байна гэдгээ байнга санаж явах хэрэгтэй. Энэ асуудал дээр ч гэсэн Монгол Коммент нэвтрүүлэг, за ТV-с телевиз уран төлөвчд бас анхаарлаа хандуулж ажилланаа. За дараагийн мэдээ. Ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зандагүгийн их болд саяхан Америк улсад бас очоод ирсэн. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулгын хувьд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч сандаж хоёр асуудал бүхий загтлыг бас хүргүүлсэн. За энэ загтлын хариултыг авахар одоо Америкийн нэгдсэн улсад очсон. Энэ асуудлуудаар тодорхой хариултууд гарч ирж за ингээд өнөөдөр өдрийн сонинд нэлээд том их хэмжээний ярьцлага өгсөн байлээ. За энэ ярьцлаган дээр энэ офшортой холбоотой асуудал. Хоёр асуудал яригдсан. Нэг нь бол офшортой холбоотой асуудал. За энэ офшортой холбоотой асуудал дээр Монгол улсын иргэд энэ офшорт байгаа Монгол улсын төрийн албан тушаалтнууд офшор мөнгө төгрөгөө хөрөнгөө нуусын асуудал дээр Америкийн нэгдсэн улс биднийг мэдээлэлээр хангаж өгөөч гэсэн байна. Америкийн нэгдсэн улс бол дэмжихээ шууд илэрхийлсэн байна. За нөгөө нэг асуудал нь оёмл бүтээгдэхүүнийг Америкийн нэгдсэн улсад гаргах юм асуудал яригдсан. За энэ чэнэс би офшортой холбоотой асуудлыг нь бас онцолж байгаамаа. За ингэж байна. Монгол улсаас хууль бусаар гарсан хөрөнгө Америкийн нэгдсэн улсад үл хөдлөх хөрөнгө болж байрсан. Энэ мөнгийг Монголд оруулж ирэх талаар яриа хийсэн гэлээ. Америкийн нэгдсэн улсын тал хэр найштай хүлээж авсан бэ? Монголоос гарсан мөнгө хэдий ч өөрсдийнх нь нутагт үл хөдлөх хөрөнгө болцохоор үүнийг шийдэж өгөхөд төвөгтэй биш шүү гэсэн асуудал яригдж байгаа юм байна. Нэгсэндөө Америкийн нэгдсэн улсад одоо гаднаас хөрөнгө оруулж ирж байгаа нэг ашигтай зүйл болж хувирч байгаа. Тэрэн дээр Америк нэлээ хойр хандчих юм шүү дээ гэсэн сэтгүүлчийн асуултанд. За Америкийн нэгдсэн улс бол хоёр гараа өргөө дэмжиж байна. Бид гадаадын
диктатурууд за авилга, офшорын мөнгийг хадгалдаг, хууль бус зүйлсийг өөгшүүлдэг улс биш ээ. Манай улсад үл хөдлөх хөрөнгө авч байгаа бол хаанаас олсон орлогоо мэдүүлдэг ёстой. Бид хуулиа барьна гэсэн юм хариултыг өгсөн байна. За ерөнхийлөгч Батуулга дөнгөж ажиллаа аваад ерөнхий прокурор авилгатай тэмцэх газрын дарга цагдаа ерөнхий газрын дарга нарыг хүлээж авч уулзсан. Энэ уулзалтанд би орсон. Ерөнхий сайд асан баяр 7 байшин Америкийн нэгдсэн улсад авчихлаа. Та нар сошиалор дүүрэн байгаа гэрийнх нь хаягтай зүйлийг нь яагаад тогтоохгүй байна вэ? Хүүхдүүдийн нэр дээр байгаа байшингуудыг хөрөнгө оруулалтын мэдүүлэгтээ дурдаагүй. Хуулиараа хамаарал бүхий итгээдгээд заажсан учраас үр хүүхдүүдийнх нь хөрөнгөний хүртэлд мэдүүлдэг болсон. Ийм баха та нар яагаад ерөнхий сайд асан баярт арга хэмжээ авдаггүй юм бэ гэж ерөнхийлөгчийг асуухад манай авилгачдын хөрөнгө байгаа Англи, Америкийн нэгдсэн улс, Сингапуртай эргэцүүн харилцсан туслалцах гэрээ байхгүй. Гэрээ байхгүй учраас нөгөө улсын хуулийн байгууллагууд бидэнтэй хамтарч ажиллахгүй байна гэд бидний амийг таглаж байсан юм а гэдэг юм хариултыг өгч байна. За тиймээс Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яам холбооны мөрдөг төвчөө Дэлхийн банкны хулгайлагдсан хөрөнгийг буцааж өгөх хөтөлбөрийнхэнтэй уулзахад дөнгөж зах зээл шилжсэн зүүн Европын орнууд Монгол улс шиг орнуудад ийм хүндрэл байдаг. Бид 2014 оноос хойш танай авилгалтай тэмцэх газар ерөнхий прокурорын газар цуврал сургалтууд явуулсан. Та нар өөрсдийн хөрөнгийг гадаад улсад байгааг мэдэх юм бол ийм захидал бичиж буцааж авч болно гэж захидлаа яаж бичхийг нь хүртэл зааж өгсөө. Манай хуулийн байгууллагууд энэ тал дээр ганц ч алхам хийгээгүй. Гэтэл Өрмийн улс авилгын хэрэгүүдээ яаж шийдэж байгаа вэ? Монгол, Өрмийн болон зүүн Европын орнууд Дэлхийн банкнаас адил хэмжээний туслалцаа авсан байдаг. Миний уулзсан байгууллагууд хэлэхдээ яг энэ хулгайлагдсан хөрөнгөө буцааж авахд эрх зүйн харилцан туслалцааны гэрээтэй байх шаардлагагүй болсон. Нэгдсэн үндэсний байгууллагын авилгалын эсрэг конвенцийн дагуу хүсэлтээ гаргахад л болно. Тэр конвенц за ингээд гэрээг орлдог. Эрх зүйн хамтран туслах гэрээг орлдог. Өргөдлөө ингэж бичнэ гэд захианы ихийг нь хүртэл зааж өгсөн гэж байсан. Тэгэхээр эндээс нэг зүйл харагдаж шít. Монголчууд дургууд хүсгүй гэдэг зүйлээр харуулчихсан юм биш үү тий. 2014 онд сургалт хийгээд за танаа улсад ийм офшор хүмүүс чинь мөнгө төгрөгөө нуугаад иймэрхүү асуудлууд хууль мөнгө төгрөг завшдаг хил дамнуулан гаргадаг юм асуудал байх юм бол ийм загтал бичээрэй. Ингэж толгойг нь бичээд ингэж бичээрэй гэдээ бүр яаж загтал бичхийг хүртэл заагаад өгчихсөн байна. Тэгтэл манайх энэ тэр нөхцөл байдлыг нь ашиглаагүй юм биш үү? Заавал тэр улс орнуудтай эрүүгийн гэмт хэргийн тал дээр хамтран ажиллах гэрээ байгуулах шаардлагагүй юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын авилгалын эсрэг конвенцэд нэгдэж орсон л бол тэр хүсэлтийн дагуу гаргачихад болох л байсан юм шүү дээ. Тэгэхээр энд нь магадгүй том улс төрийн нөлөө байсан юм биш үү гэдэг юм хардтал яг харахгүй төрж ийн л да. Үнэхээр тийм зүйл байсан бол аль 2014-оос одоо 4 жил өнгөрсөн байж хаад бид тэр энэ офшорчдын зах зуухыг нь бас илрүүлээд гаргаад ирэх юм боломж байна шүү дээ. Тэр олон хөрөнгүүдийн их усүрийг нь олж нотлох боломж манай хууль хяналтынд байсан байна шүү дээ. Ийм дүр зургал энэчнээс бас харагдаж шít. Ерөнхийлөгчийн тамгын газрын дарга өөрөө Америкт яваад ирчихсэн. Өөрийнх нь ярьж байгаагаар бол энэ хууль зүйн яам холбооны мөрдөгт очоо Дэлхийн банкны хулгайлагдсан хөрөнгийг буцааж авах хөтөлбөрийнхэнтэй уулзсан байна. Тэгэхээр зэрэг энэчнээс яхахгүй монголчууд офшорт байгаа хүмүүсийн толгой гэж өөгшүүлж байсан байна гэдэг юм зүйл харагдаж байна л да. За удахгүй тэгээд ингэж загтал бичиж болдгийм байна гэдэг юм зүйл нь гараад ирчихсэн учраас загтлаа бичээд офшорт байгаа хөрөнгүүдийг ил болгоод бүр нааш нь эх оронд нь татаж авчрах энэ боломжууд бас бүрдэх юм байна. Зарим хүмүүст нь хариуцлага тооцох асуудлууд бас нээлттэй болж эхлэх юм байна гэсэн ийм ярьцлага байна. Яг харахгүй нэг загтансан газар майжтна гэдэг юм болж байгаа шиг байна да. За дараагийн мэдээлэл. Ньюс цэгмээр гарсан. Боловсрол соёлын тухай спортын дэд сайдаар ажиллаж байгаа Отонбаяр гэдэг хүн Америкийн нэгдсэн улсад суух Монгол улсаас суух элчин сайдаар нэр нь яригадаад за одоо энэ томилогдох хэсэг асуудал нь одоо ерөнхийлөгчдөр очиод гацчихсан юм нэг дүр зураг байдаг. Нэгэсэндээ ерөнхийлөгч одоо итгэмжлэх жоох хүчгээ тухайн хүнд өгөхгүй байгаа гэдэг ийм зүйл яриад байгаа. За тэгвэл саяхан энэ ньюс цэгмээр гарсан мэдээлэлдэр бол боловсролын дэд сайд Отонбаяр дэд сайдынхаа албан тушаалыг хүлээл гэж өглөө гэсэн ийм мэдээлэл явж байгаа юм. Тэгээ мэдээлэлээс нь харах юм бол ерөөхдөө нохоон дуу ойрчихсан юм байна. Түүний хувьд бол Америкт суух элчин сайдаар томилогдох юм цаг хугацаанд болчихсон юм байна гэдэг. Тэгэхээр зэрэг энэ боловсролын яамд одоо дараагийн дэд сайд хэн байх вэ? Төрийн нарийн бичгийн дарга нь юу болж байна вэ гэдэг ийм асуудлууд бас яригдах юм шиг байна. За энэ гацсан заа удаа гарууд ирлээ. За ингэж байна. Өнгөрсөн 7 хоногт ажлаа хүлээлгээд өгчихсэн байна.
За элчин сайдэр суу томилогдсон ажиллах болсонтой холбоотой бололтой гэж байна. За гэхдээ тэрээр одоогор итгэмжлэх жуг бичгээ аваагүй байна гэдэг тайлбар хийгээд байгаа юм аа. За ямар ч гэсэн тэгэл удахгүй явах болцсон болохоор л ингэж албан тушаал өгж байгаа байлгүй дээ л гэсэн бодол байх юм. За дараагийн мэдээлэл санхүүжилттэй тайлагнаагүй нам сонгуульд өрсөлдөхгүй гэсэн юм ньюс юм мэдээлэл байгаа юм. За улсын хурлын хаврын чуулганаар улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хилэлцэн. За энэ ч л одоо энэ зүйл залтууд нь бас багтаж орж байгаа бололтой. За улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг улс төрийн намын тухай хуулийн төслийг боловсруулж байгаа. За энэ ажлын хэсгийг аюур сайхан гишүүн бас ахалж байгаа юм байлээ. За ингээд санхүүжилттэй энэ улс төрийн намууд бас тайлагнах ёстой. Улс төрийн нам сонгуульд оролцож суудл авсан юугаараа бас улсаас мөнгө авдаг энэ асуудлыг эргэж харах ёстой гэсэн ийм зүйлүүд бас яригдж байгаа юм байлээ. За дээрэс нь улс төрийн намууд бол үндсэн хууль зөрчсөн ямар нэгэн бодлого хөтөлбөр хэрэгжүүлэх ёсгүй гэсэн ийм тодорхой заалтууд бас нэмж тусгагдах юм шиг байна. Тэгэхгүй бол өнөөдөр Монголын улс төрийн намуудын үйл явц үндсэн эрх ашиг гэдэг зүйл бол яхааргүй үндсэн хуулийнхаа эсрэг чиглэгдсэн ийм зүйлүүд болдог. Нам гэдэг нэртэй ерөөхдөө бүлэглэл болдог. Намын нэрээр төрийн албыг одоо худалдаж авдаг гэх мэт ийм асуудлууд өнгөрсөн жил ингээл яригдсан. Одоо хүртэл 60 тэрбумын гэдэг асуудал маргаантай хിവэрэл явж байгаа. За дараагийн мэдээлэл. Оллоо цэгийн минээс онцолж байгаа мэдээлэл. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурал хойшлолоо гэсэн мэдээлэл. Уул нь бол зар тарсан юм аа. Өнөөдөр хуралдана гэдэг. За сэтгүүлчдээр сурвалжлаарай л гэдэг чинь. За гэтэл энэ асуудал өнөөдөр дахиад хойшилсан юм шиг байна. Эрс хүрэхгүй гэдэг нэг юм зүйл яригадаад байгаа асуудал байгаа юм шиг байна. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанд оролцох ёстой 9 тэргүүлэгчээс ирсэн 4, өвдсөн 2, гадаадад яваа 1, ажилд давхурсан 1, шалтгаангүй өрөөгүй буюу тасалсан 1 тэргүүлэгч гэсэн эрсийг ажлын албанаас нь мэдээсэн байна. За 9 хүн хуралдах ёстойгоос 4 нэрчлэхээр одоо 5 хүн. Тэгэхээр одоо олон хуулж чадахгүй. Тэгээ энэ хуралдаагүй юм байна. За ингээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараагаар амар сайхан тэргүүтээ шинээр сонгогдсон хурлын тэргүүлэгчид 17 оны 11 сарын 20-ны өдөр тэргүүлэгчдийн анхны хуралдаанаа эхэлснээс хойш өнөөдрийг хүртэл нийт 12 удаа амжилттай хуралдсан бол 2 дахь удаага эрс хүрээгүй гэсэн шалтгаанаар ийхүү хойшилж байна л гэсэн байна. За нийслэлчүүдийн толгомдсон олон асуудал байгаа. За уран дулааны цаг ирж байгаа нөгөө бүтээн байгуулалтын үйл ажиллагаа зам засвар ингээл хог хаягдал хур хог гэл өчнөө олон асуудлууд байна. За энэ асуудлуудыг шийдвэрлэх ёстой нийслэл маань яагаад ийм нөхцөл байдалтай болцоод байна вэ гэдэг зүйл нь яхаарахгүй улс төртэй холбогдож тайлбарлагдаад байдаг. За гэхдээ энэ удаад бол тайлбарлаж байгаа шалтгаан нь бол хоёр нь гадаадад, нэг нь ажилд давхурцсан, нэг нь шалтгаангүй ирсэн, өвдсөн гэл ниймэрхүү зүйлүүд л бас яригдж байгаа юм байна да. За өнөөдөр замын цагдаагаас бас мэдээлэл хийсэй. Залуу цэг.com дээр. Нэгдүгээр игнэгээр зорчсон тохиолдолд торгуулийн арга хэмжээ авах журам хിവэр үйлчилнэ гэж. За ингээд олон нийтийн цахим шүлжээгээр нэгдүгээр игнэгээр зорчсон тохиолдолд торгуулийн арга хэмжээ авдаг нь хууль бус гэдгийг шүүх нотсон гэх мэдээлэл цацагтаад байгаа. За энэ дээр нэг иргэн бол нэгдүгээр игнэгээр явсан зөрчлүүдээ бүгднгийн шүүхээр шийдүүлээд ямар ч буруугүй гэдгийг нотлуулад гараад ирсэн гэдэг юм зүйл нэлээд их явсан. За тэгвэл энэ дээр одоо цагдаагийн байгууллага бас мэдээлэл өгсөн байна. Замын цагдаагийн албаны урсан сэргийлэх хэлтсийн дэд дарга цагдаагийн хурандаа бүх бот иргэн Санжаагийн од гэрэл нэгдүгээр игнэгээр зорчсон тохиолдолд торгуулийн арга хэмжээх нь хууль бус гэдэг мэдээлэл тараасаа. Энэ нь ташаа мэдээллээ. Тухайн иргэн өөрөө автомашина унаж яваагүй бөгөөд эзэмшиж эхлэхээс нь өмнө бичигдсэн торгуулд үндэслэн шүүхэд гомдол гаргасан байгаа юм аа. За ийм шүүхээс уг торгуулийг хүчингү тооцсон иймд иргэдийг худал мэдээлэлд автахгүй байхыг хүсэж байна. Цаашид нэгдүгээр игнэгээр зорчсон тохиолдолд торгуулийн арга хэмжээ авах журам хിവэр үйлчилнэ гэсэн ийм мэдээлэл. Тэгээ үнэхээр одоо нэгдүгээр игнэгээр зорчих тэр хязгаарлалттай 150-ны өргөн чөлөөгөөр зорчиж байгаа тээврийн эрсдэлтэй хяналт тавьж чадж байгаа мүү юм уу? Нэгдүгээр игнэгээр зорчихгүй болохоор зэрэг тэр замын төгсрөл бүглэрлээ тэгвэл багасж чадж байгаа мүү гэдэг асуудал хоёр талтайгаар яригдаж байгаа. Хүн бүхэн өнөөдөр цагт наргүй ажиллаж байгаа. Аль болох одоо цаг зам дээр ихэнх амьдралаа өнгөрөхийг хүсэхгүй байгаа. За тийм учраас бол нэгдүгээр игнээ чөлөөтэй байхад бол нэгдүгээр игнэгээр зорчоод уулзар нэвтрээд байгаа юм тохиолдлууд байна. За гэтэл нэгдүгээр игнэгээр явахлаар зэрэг торгоно гэж яддаг. Камергүй газар бол нэгдүгээр игнэгээр машинууд явж л биш. Дүүрэн л явж байгаа. Тэгээ энэ асуудлууд чинь ингээд нөгөө сайлаа бэлтгэр саваа бэлтгэдэг шиг торгож байгаа бол эхлээд нөхцөлийг нь бий болгочихоо гэдэг ийм зүйлийг л бас хэлмээр байгаа юм л да.
Өглөө ажил цуглах, орой ажил тарах цагуудад бол нэгдүгээр игнэгээр зорчиж байгаа тээвэр эрсдлийн тоо дэндүү их байгаа. Тэгээ тэр болгоныг бас торгоод авах юм бол торгоод авах нь учир дутагдaltaй юм шиг. Торгохгүй болохоор зэрэг зах замбраагүй чиг нэг юм сонин асуудал болчиход байдаг. Тэгээс хамгийн гол нь энэ асуудлыг нь зохицуулаад нэг төгжрөл бүглэрэлгүүл зорчих хэмжээнд байлгах хэрэгтэй л болчиход байгаа юм. За 99 дээр гарсан мэдээлэл бүгд найр солонгосуудад 2100 ажилтсан илгээхээр гэрээнд тусгажээ гэж. За өчигдөр бол 3000 орчим гэж байсан. Тэгвэл 900-аар ингээл дахиад багасчлаа шүү дээ. Тэгээ 21 аймаг 9 дүүрэгт ингээд бүгднийг бүртгэх юм цэг ажиллаж байгаа. Тэгээ тэнцэн дор ажил 2000 хүн нэг цэг дээр л одоо бүртгүүлэх гэж байна гэсэн юм зүйл яригдж байна. За хөдөлмөр халамж үйлчлэхний газраас энэ жил 100000 хүн бүртгэхээ урьдчилан зарсан ч бүртгүүлэх хүсэлтэй хүн түүнээс хэд дахин олон байсан юм. Бүртгүүлсэн иргэд хэд хэдэн шалгуур давах бөгөөд эхлээд солонгос хэлний түвшин тогтоох шалгалт өгөх юм байна. Одоогийн байдлаар бүртгүүлсэн 100000 орчим иргэдийн мэдээллийг нэгтгэн шивэх ажил үргэлжилж байна. Харин үүний дараа солонгос хэлний түвшин тогтоох шалгалтын хуваар гарна. Солонгос хэлний шалгалтанд тэнцэн иргэдээс ажил мэргэжлийн ур чадварын шалгалт авч тэнцвэл эрүүл мэндийн үйлчлэгт хамрагдах зэрэгээр хэд хэдэн үе шаттай явах юм байна. За ингээд шигшээ явчих. За солонгосоор бүр аач явахгүй хүмүүс бол ингээд баг тэнд дугаарлаад хэрэг байгаа ч юм уу гүү ч юм. За солонгосоор нэг солонгос кино их үздэг хүмүүс ч одоо нэг солонгос хоолч их хийддэг хүмүүс нөгөө панча манча кимчи мичигээс ахуулаад яриад тэнцчлээ гэж бодоход дараагийнх нь одоо ур чадварын шалгалт гэж нэг юм авах юм бэ. За дараа нь эрүүл мэнд гэдэг. Бүгд найрамд солонгос улсаас гадаадаас ажиллах хүч авдаг 16 орны иргэдийн мэдээллийг нэгдсэн санд оруулах юм байна. За тэгээд тэнцэнээс нь солонгосын тал одоо сонгоод энэ хүмүүсийг авъя гэдэг юм зүйлийг л явуулах юм шиг байна л да. За ингээ хоёр орны гэрээгээр бол энэ жил 2100 хүн авах квот байгаа. Өнгөрсөн жилийн квот 1700 байсан юм байна. За энэ жил бол 2100 болсон юм байна. 400-аар нэмэгдсэн. За гол нь тэнцэн хүмүүсийн нэрсийг дата базад оруулснаас хойш ажил олгогчид тухайн ажилтныг сонгох хүртэл дээд тал нь 2 жилийн хугацаанд хүлээгдэж болно гэж. Пүү одоо бүртгүүлж 2 жил хүлээх юм шүү дээ. Тэгэхээр 1 сар эсвэл 1 жил ч хүлээж болно. Тэнцэн хүмүүс бүгд найрамд солонгос улсын аж үйлдвэрийн салбарт ажиллана л гэж. За энэ тодорхой мэдээлэл байх гэж бодож шүү. Энэ талаар олон асуултдаг. За тэгвэл одоо ямар ч гэсэн ингээд 100000 хүн бүртгэх төлөвлөгөөтэйсэн явах хүсэлтэй хүмүүс өөрснөө л очиж бүртгүүлж байгаа юм байна. Солонгос хэлний шалгалт авах юм байна. Ур чадварын шалгалт авах юм байна. Эрүүл мэндийн одоо үзлэг онцлогоо хийх юм байна. За тэгээд тэнцэн хүмүүс нь солонгосын тэр хөрөнгийн зах зээл дээр нэр нь байрших юм байна. Тэнцэнээс сонголт хийсэн хүмүүсийг одоо авах юм байна. Тэгэхээр зэрэг 1 сараас ахгуулаад 2 жилийн хугацаанд хүртэл хүлээгдэж магадгүй гэсэн юм тайлбарыг өгч байна. За дараагийн мэдээлэл оллоо цэгийн мэн дээр гарсан мэдээлэл. Жолооч нарын торгуулийн 12 тэрбум төгрөгийг юунд зарцуулдаг вэ? Бид чинь жолоо урьж байгаа хүн болгон торгуулад улсын төсөвт 12 тэрбум төгрөг төвлөрүүлдэг байх нь шүү. Гэхдээ тэгэл одоо түрүүний нөгөө нэгдүгээр игнэгээр зорчиж ирсэн энэ төр гэл ингээл ордог л байх л та. За тэгээд 12 тэрбум төгрөгөөр торгуулсан жолооч нарын энэ мөнгөөр юу хийдэг вэ? За албаны гаргасан судалгаагаар Монгол улсад автозамаас болж гарсан осол огт байдаггүй. Тухайн нэг автозамаас болж гарсан осол байдаггүй тухай сонирхолтой мэдээллийг замын цагдаагийн албаны мэргэжтэнд дуулгалаа. Түүний хийснээр дэлхийн жишгт гарсан осол аварын 25-30 орчим хувь нь автозамын эвдрэл гэмтлээс болдог байна. Харин манад 0% байгаа нь манайхны ослын судалгаа хийдэг аргачлалтай холбоотой гинэ. Учир нь ослын 30 гаруй хувь нь замын эвдрэл гэмтлээс болж гарч байгааг шинжлэх ухаан үндэслэлтэй тогтоосон байна гэж. Монголын цагдаагийн Монголын тал болохоор зэрэг ерөөсөө автозамын эвдрэл гэмтлэрээс болж осол аваар гардаггүй гэсэн юм дүгнэлт гарсан. Тэгсэн чинь дэлхийн нийтэд болохоор зэрэг нийт гарч байгаа ослын 30 орчим хувь нь замын эвдрэл гэмтлээс болж ийн гэж байна шүү дээ. Тэгээ монголчин эвдрэл гэмтэлтэй замаараа бараг дэлхийд тэргүүлэх ёстой биз. Чанаргүй зам тавьждаг. Нэг сайхан зам тавьчлаа гэд санаандгүй явж идэл гинт нэг газар ингээ бороо ороод цөмөрцөн байждаг. Тэгээд нөгөө нүхийг нь тойрч гарахын тулд урсгалаа сүрдэг. Хажуудынхаа машиныг шүрдэг гэх мэт ийм асуудлууд ярьдаг. Тэгээ энэ асуудлыг бид нар одоо өнөөдрийн эрчим орчинд бас оруулах хэрэгтэй байна. Тэр зам тавьсан газараас нь бид нар хариуцлага нэх хэрэгтэй байна. Эвдрэл гэмтлэлийнхаа мөнгийг тэнцэнээс нэхэмжлэх хэрэгтэй байна. Тэгээ нөгөө адгийн цараг 10 хоног гэдэг шиг аль компани тавьсан тодорхойгүй, хизээ хүлээгээд авчихсан мэдэгдэхгүй, хиний нэр дээр байдаг нь тодорхойгүй ийм нөхцөл байдалтай болохоор чинь ард иргэд адгийн цараг 10 хоног гэд
гэдгийг нэрээр одоо тэгээ за болио доо гэл ингээл өнгөрч байгаа. 12 тэрбум төгрөгөөр одоо яг юу хийж хийдэг юм бүү мэд. Энэ замуудаа застдаг юм уу? Замын тэмдэг сайжруулдаг юм уу? Одоо зарим газар бол ингээд голын цагаан шугам байхгүй болчихсон. Аль урсгалаа сүрж яваад байна уу, үгүй юу гэдэг нь одоо тодорхойгүй болчихсон. Тэгэд одоо жинхэнэ нөгөө нэг тааж явна гэдэг л болж байгаа шүү дээ. За би нэг урсгал сөрөөгүй за энэ нэг миний хажууд нэг иймэрхүү зайтай машин явж байгаа юм чинь би нэг урсгал сөрөөгүй л явж байгаа юм шиг байна даа л гэсэн юм. Таамгаар л явж идэг. G-time-ийн асуудал иргэд нэлээд их асуусан. Шууд цэг юм дээр гарсан мэдээлэл. G-time-тай холбоотой хэргийг шалгаж дуусчээ гэсэн юм гарч иртээ. За G-time компани ерөнхий захирал Маратыг 2017 оны 3 дугаар сард баримтлан Мөрдөн байцаах газрын хүн гэмтэх хэрэг мөрдөх хэлцэд эрүүгийн хэрэг үүснэ шалгаж эхэлсэн. За тэгвэл үүнтэй холбоотой хэргийг шалгах ажиллагаа дууссан болохыг цагдаагийн байгууллагаас мэдээлж байна. Тус компани сүлжээнд нэгдэж орсон иргэдийн өргөдөл гомдлыг улсын Мөрдөн байцаах газар хүлээж авч ажилласан. Хохирсон иргэдийг энэ сарын 20-ны дотор цагдаагийн байгууллагад ирж хэргийн материалтай танилцах шаардлагатайг цагдаагийн ерхий газрын Мөрдөн байцаах албан дээр хүрсэн эрхийг сануулж байна гэж. За өнөөдөр чинь 14 6 хоногийн хугацаатай ирээд за манай нэвтрүүлэг ивент итгэжтэй энэ Кагоцел гэдэг энэ нас юм хуулраад багш байна. За энэ Мөрдөн байцаах албан дээр хэргийн материалтай танилцах юм байна. Хэргийн материалтай танилцаад одоо танилцсан гэж гар үсгийн тэрэ зураад асуудлыг нэг бүсэн шуудруулж байгаад тэгээд асуудлаа гаргах дараагийн одоо нөгөө хохирол барагдуулах энэ зам мөрлөгөө орох ёстой юм шиг байна шүү. За тийм учраас энэ асуудлуудаа бас G-time дээр хохирч улсын иргэд байх юм бол за тэгээд цагдаагийн байгууллагад очиж өргөдөд гомдлоо өгч мэдүүлгээ өгсөн иргэд байх юм бол очиж хэргийн материалтай танилцаад гарын үсгээ зурах ийм дараагийн хуулийн арга хэмжээ байгаа юм байна шүү. За өнөөдөр чи одоо сэтгэл уншиж амжихгүй байна уу? Тийм учраас энэ асуудлуудаа за сэтгэл унших за хохирч улсын иргэд байх юм бол дууг нь хачи. Цагдаагийн байгууллагад очиж чи бас нэлээд хоцорч явд юм шүү дээ. За сэтгэлээсээ би доороос нь л аль болох хурдлах юм шин. За бэлгээгийн бие сайн үгсэн. За бэлгээгийн бие бол сайн. Зөвхөн одоо нөгөө нэг гоо сайхан гэдэг юмд одоо нүүрэн хэсэгтэл нэг жоохон гимтэл авсан гэхлээр ч одоо зодон зөхөө хийсэн болж таарчих байх. За тийм юм ерөөсө болоогүй шүү. Зөвхөн би одоо гоо сайхны хувьд жоохон асуудалтай болсон учраас эфирт дарах юм нөхцөл болцоогүй болсон. За тийм учраас тодорхой хугацаар шүлээ авсан эмчлүүлж байгаа. За маргаашнаас эхлээд сууна гэсэн юм хариултыг надад өгчөөд байгаа. Үүрхангай аймгийн 10 хэрэг хотод шүлгийн өвчин гарсан 20 цэрийн дэглэм үргэлжилж байна. Ард иргэдэд мэдээлэл өгөхгүй юм а. Энийг дамжуулж өгөөч гэдэг. За энэ мэдээллийг бол бид нар өчигдөр өгсөө. Өчигдөр Үүрхангай аймгийн инфо сүлжээний сурвалжлагчийн явуулсан мэдээллийг бид нар энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр гаргасан байгаа. Үүрхангай аймгийн бүр цөмөнд шүлгийн өвчин гарсан. За Үүрхангай аймгийн төв 10 хэрийн орчинд бас шүлгийн өвчин гарсантай холбоотойгоор нийтдээ 7 пост гаргаад ингээ ажиллаж байгаа. За аймгийн засаг даргын захирамжаар худалдааны төвүүдийг одоо 8-аас өглөөний 9-өөс орой 20 цаг хүртэл ажиллах. За дээрэс нь дамжин өнгөрүүлж байгаа тээврийн өсвөлийг ариутгах, шатгуун түгээх станцуудыг ажиллахгүй байх мэтийн арга хэмжээнүүдийг бас авж байгаа юм байлээ. За Украины ерөнхийлөгч Оросын холбооны улсад их орондоо ашиггүйгээр байгуулсны улмаас шоронд хоригдож байсныг хүн бүхэн мэднэ. Гэтэл манад улстай өчнөө хохиролтой гэрээ байгуулсан сайхан бэлэг эрхчлөөтэй дур заргаар бол байна. Баяр мэтийн улсын хөрөнгө шамшигдуулаад нэг яралтай яллуул таарна гэсэн байна. За уншиж чаддгүй хүмүүс бас байна. Настай хүмүүс интернет тэр болгон сайт руу ороод байж чаддгүй шүү дээ гэсэн. Энэ сайтын мэдээлэл уншаад байх юм аа гэсэн байна. Угаасаа л ч одоо Монгол Коммент нэвтрүүлэг анх гарсан цагаас эхлээд Монголын топ сайтуудын захин ертөнцид гарсан мэдээллүүдийг үргэж үзэгчдийн үзэл бодол сэтгэлийг нь дамжуулдаг л болсон шүү дээ. Оюутлогоо Монголын хуулийн захирагддаггүй Монголын хууль тогтоогчид оюу толгойд захирагдаад байгаа юм биш үү? Монголын хуулийн захирагддаггүй юм бол Ириотинтог Монголын уул уурхайн талбараас хөөвөл таарна гэсэн байна. Шатгуун түгээгчид нь хортой нөхцлөөр нийгмийн даатгал төлдөг хэрнээ дэвтгүрд гарах гэхлээр хоргүй болчих юм аа. Нэр томьёо таарахгүй байх гэсэн шалтгаанаар гэж. Монголын ахын дүүс минь 4 сарын 12-нд цуглаанда бид бүгд ирэх хэрэгтэй шүү. Одоо л бид за нэгдэд нийлэх цаг шуул гэдэг. За ингээд сэтгэлдүүд маань нэрлээ нэвтрүүлгийн маань цаг энэ хүрээд өндөрлөж байгаа юм байна. За бэлдсэн мэдээллүүдээ үзэгчтэй хүргэсээр байтал одоо сэтгэлээ уншиж чадсангүй за бэлгээгийнхэн зовлон учрыг ч бас багсаа гадарлаж эхэлж байна да. Тэгээд
За маргааш 18 цагаас үндсэн 2 хөтлөгчтэйгээ уулзъя. Маргааш 3 дугаар сарын 15-ны пүрэв гараг байгаа. За өнөөдрийн Монгол коммент нэвтрүүлэгтээ нэгдэж нийс үзэгч та бүхэндээ баярлалаа. За бэлгээгийн хэлдгээр авч гээхийн ухаанаар хандаарай. За ингээ урайгаа хэлээд өндөрлөе дөө. Монгол комментэд нэгдэцгээе. Та смарт хоол гүйцэлгэний хэрэглэгч болоод сар бүр 3 гигабит дата бэлгэн даваарай. Хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлтөй үнээр аваарай. Unitel. Ханиад коммуны дэвшлэнд өрцөн үед Кагоци бидэнд туслахаар ирлээ. Өвчин их болон хожуу альчууд эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци. Супер яахын нууцчаар сайн жимс ногооны йогурт. Эстрепсис хоолны өвдөлтийг мартацгаая. Эстрепсис жинхэнэ англи чанарыг танд. Сайхан амьдралын амд нүүдэл гойно. 100% ургамлын гаралтай Хямлай тэнэл крем шүдний бүхэл өдрийн турш таны шүдэнд өнгөр тогтоохгүй. Ханиад коммуны дэвшлэнд өрцөн үед Кагоци бидэнд туслахаар ирлээ. Өвчин их болон хожуу альчууд эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци.